Зүүн баруун талын засуудууд дээрэн дэвэн дэвсээр гарч ирлээ. Хүүгэрий чи өнөөдөр бахарх чи. Дөрвөн барин дөдөө шалгарсан элдэр залуулагчийн арслан хоёр зүүн баруун талын засуудаар 9 давандан төв цэнгэлт хүрээлэнгийн ногоон дэж төрийн мөсөн бүтэц хаан тэрний хаан дүн дэвж Өдөөтэй тавьчих тэгээд. Өндөрлцүүлсэн барилдаан улсын арслан, улсын аль цолтон, за хинэн арслан бол хинэн яг бодож идэг. Ганцхан даваа, ганцхан барилдаан ийм үлдэж байна. Нэг нь арслан, нэг нь Гард гард болно. Давх юм бол. Тий. Тий. Доороос гарч Гоё ирсэн. гоё байлаа Тий. гэж байгаа. Баян аймгийн Богцсумын гэрээнд Монгол улсын арслан Хагны ноёш Аймгийн улсын арслан даргнуур Шарвын Батсуураар 9 даван дөрүүлж Монгол улсын арслан цудыг бүрдэж байсан Баян аймгийн Богцсум өнөөжид бас Богцсумын гэрээнд Хагны ноёш арслан төрийн наадмын дөрөв бүрдснээс хойш 1949 оноос хойш Хонгор нутгийн хүчтэй төрийн наадмын дөрөв бүрцээг байна. Монгол улсын гэр Төрөөс хойш даваа 70 хэдэн төрийн жилийн хоёр дараа наадамдан үзүүлж байсан. За тэгэхээр анх 330 сумаас шүү дээ. 104 жилийн он түүхэнд Тийм үстэй. Тэгэхээр 70 хэдэн жилийн байх нь анхчгүй. Тийм их хурдан барьдаа болчихсон. За одоо 3 насны Гарч ирэх зүгээр. 3 насны За энэ зөв. одоо сургаарууд элдвэр хандсан. Ийм л хоёр хүчтэн дөрийн наадмын дөрөв үзүүр гараад ирсэн. Төв цэнгэлт хүрээлэнгийн Манай дүнгийн ч бас өндөр зүүж. Тий, нэг он. Байна. За энэ бас нэлээд божигнсан ийм л барилдаан болондоо одоо 24. Газ дууссан юм шүү дээ. За улсын чин Батмөгний аймгийн хурцаарсан өсгөөр хоёрын барилдаа сонирхолтой Аль нь юм бэ? Арай жоохон толгойг нь уурхаа дараа царай дөрөв давлаа аймгийн хурцаарсан өсгөөр. За хэн давсан Монгол улсын арслан цолыг Манайхан царайд л та. Монгол улсын гарид цолыг цолны болцлыг Юу өөргөө. Хүмжин хүмжин надтай За адилхан байна. толгойн нуурхаа дарцсан юм байна. Асар тийм шиг Тэгэхээр өмсдөг. бүх яг эмэгтэй талаад байгаа. Миний юм тий. Тий. Аа? Явсараасаа дандаа эмэгтэй талаар оруулсан шүү. Энэ дөрж өсгөөр хурц. Аа энэ явстай За эвгүй. гэтэл Батмөгний аймгийн гас юу ч ирж мэдэндээ одоо энэ гал Энэ доотлолт нь аа. Тий. гараараа бас нэг халлаа зайлаад бас очиж мэднэ. Ер нь бас эвгүүцсэн байх тий. Жаахан үндэс хийх юм бол Энэ хоёр дөрмийг ярьцдаг юм шүү дээ. Гэхдээ Энийг дөрөв давсан юм шүү дээ. За барьц байрлалын хувьд бол сайхан барьц хүссэндээ аймгийн Бацуурыг унгаас энэний байдлаараа гараад иж аваад үзнэ. Одоо үсчихсэн л та. Тэр зүгээр бацуурыг зүгээр зүгээр шийдсэн. Нэг сонь шийдсэн. Яа. Чулуудж байгаа юм шиг шийдсэн. Аа Яа. Оо. гарч ид явцсан. Ана сая сая л хамаад нэг юм хийж байгаа юм уу? Юу. Харах уу? Гоё. Айгу айгу хурдан барилдаж тий. Тий.